Яв, хажуу тийшээ орж ээж тусал. Дэлгүүр зогс яв. Hi guys, vlogmas. Өнөөдөр бол Орж ээж тусал. шинэ жил. Тэгээд гэр орондоо цуглаж ээж нь дараа. Ээж ярьж. Би одоо ийм юм байна за юу. Өнөөдөр my look. Дараа жил ирэнгүүт аймар том. Сая үсээ угаачихсан. Тэгээд одоо хоол хийе. Салат хий. Би ингээд гоё ингээд нүүрээ будчихлаа. Одоо ингээд ээж нэг ийм хиймэл авчирсан байгаа байхгүй юу? Тэрийг нь одоо энэ үсэн дээр ингээд залгаад хийх чинь за юу. Одоо би ингээд нөгөө нэг тэр үс нь ингээд эвтэйхдэг биш тийм шүлтдэг байхгүй юу? Тэгээд тийм учраас тэр эвтэйг нь авчрах гээд энэ хажуу байшин руу орж байна. Би энэ гэрлийн асаагаад. Оо ямар аймар. За асаачлаа. За эвтэйхэн нь хаана вэ? А эднэр байна. Эднэр энд орог. За нэрийг авч. Юу бараг 3 дахь цанаа гарах гээд явж штэ. Ийм хоёр эвтэйхэн. Оо ямар хөт юм бэ? Миний хүүч. Миний хүүч. За одоо хэдүүлээ үсээ залгацгаая. Миний үс нь бол яг юм байд юм байна. Хүний уцтай аймар гай. За. Эндээ гүгээд нэг хэл Энэ ингээд арай ингээд болоогүй хэрэг байна. Усан үзэн бүр арай л том уу? Ийм том. Эм би одоо энийг ширээн дээр оруулж ингээд орлоо. Тэгээд энэ шампанскийг тэгтээ том юм бид хоёр уу. Агаа ундаа авчирна гэж байх уу? Байхгүй. Бид нар дэлгүү авч идснээс тортон зайрмаг авч Нөлөө өмсөөд угаагааг бол юм аа. Өө яаж нэ өө. Яаж нэ өө. Нөлөө Халбага. Би халбага авч Би болох юм бол ингүүл чи онгойд орно шүү. Өсөд юу гэлээ? Анаа би бичлэг хийж байна. За. Бичлэг хийж Өөр юм нь ээ. муулаад байсан чи анаа би бичлэг хийж ийн гэд намайг заналтай хэлээд шүү. Жоохон зууртай. Тэр доор энэ ийм аюу байгаа шүү дээ. Тэрийг авах уу? Аймар. Халуун ногоотойгоос нь би амсаж үзье. Үзээ. Гоё юу? Гайгүй юм байна уу? Тийм аймар гоё. За би өөрөө аягаах юм байна те. За. Энэ биш таа. Мм. Гайгүй юм юу? Тэр надад хэлсэн юм гоё. Будаанасаа явуулаач. Аав. Танай хоёр үйлчлэгч юм уу? Аа? Харин чи айгүй онцгойгоос Сэрэмээ үйлчлэгч Манайхан онцгүй. байгаа юм бай. Тэрийг бол би бардам хэлнэ шүү. Тий яах вэ тий? Яг хаяа нэг ганц хоёр гүнэ гүн. Тийш анаа. За Лонгийн салат. Дээрээс нь хатгуул. Ингэж хатгуулна. Хатгахгүй явахгүй. Энэ бараг жимс илүү байсан. Жимс би идэнэ. Би 12 усан үзэм тусдаа авна шүү. Аваач. Сэлмүүнийд өгөхгүй 12-ыг. Бүр ерөөс өгөхгүй. Энэ халуун ногооны халуун ногоо багч. Чи өөрөө болно гэж. Тэр талын ногоо гайгүй юм байна уу? Хилээд хилээд Мэ. Мэ. Ах уу мэ чи. Юм. Ийм хоолыг савгаар иддэг юм уу тийм ээ? Би та болохоор будаа таалаж тий. Мм. За би шүүх юм. Миний үгийн жимсний Бүр ардын аймар гоё. Энэ жил бүр аймар гоё идэх юм бэ. Би одоо ээж ингээ хумс хэлж байгаа. Тэгээ би хумсаа бас будуулах гэж байгаа. Бэлмаар нь. Балингаар нь, бэлмаар нь. Ээж, энэ ягаан өнгө. Би ээж ягаан өнгийг олох. За ээж ягаанаар будахаа болиод тэгэхээр улаан болгохоор боллоо, улаан цагаан. Тэгээд энэ YouTube чамп үзэж чинь тэгээд манай Төшико ба бүсээ авчлаа. Нэртэй. Будаг нь жоохон арилчижээ. Алтарлчиж би. Тэгээ хумсаа будчаад уулзъя. Нэг цагийн дараа би ширээнд ороо ирсэн мэднэ. Тэгээд 2026 он гарна. Зүгээр улаанаар л будах гэж. За. Зүгээр. Ээж минь ээж гоё юм. Энэ дээр юм гарч. Ганцхан энэ дээр л алчих уу? Наадхан дээр чи юу авах вэ? Тэгэхээр Тэр нь бантик наач уу? Тэхүү. Тэгээ. Бантик ээж үсэн дээр бантик лаа. Одоо миний үсэн. Супер топала. Аа. Одоо би сая ингээд нөгөө витамин гэдэг шүү дээ. Энийг энэ түрхчихлээ. Тэгээд одоо шууд будацгаая. Би яаж будах вэ? Тэр будлынхаа зургийг хараад. Би энийг ярьлаа. Оо. Пээлдчихлээ. Пээлдчихлээ. Пээлдээчгүй л дээ. Энийгээ арилгачаад будгаа будах л байсан юм байна л даа. Тэрийг мэдэхгүй гоц надад. Одоо ч эндээсээ будаж эхэлцгээе. Тэгсэн ч гэсэн ингээл хийж дээ. Надад олон дахин будаж ирнээр дотор. Бас Би хэзээ ч nail artist болохгүй байна. 2 3 цаг нуруугаа бүгдийг суулгах гайл. Тэ? Та ер нь ямар мэргэжилтэй болохыг мөрөөддөг гэсэн бэ? Минутын дараа энэ гэхдээ миний хумс дуусаагүй л дээ. 14 минутын дараа ингээд зурж чадахгүй байхаар минут юм. 14 минутын дараа Үлээ. Гэхдээ энэ шийтгэх нь аймар зузаан энэ хар даа. Ийм зузаан. Энэ шийтгэхэд болохоор аймар хэцүү байна. Тэгээд салж унах гэдэг. За энэ ингээд дуусахаар маргааш бараг дуусах юм шиг байна за юу. Тэгээд одоо хэдүүлээ он гарахаар 00:00 цаг болохоор юм байна. Хөлөө дуудлаа шүү. Тэнгэрээр нэг болно шүү дээ чинь. Пэх. Йоо ёо. Йоо ямар аймар юм бэ? Йоо. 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 Ямар аймар юм бэ? Йоо ямар аймар юм. Йоо. Йоо. Болж юм би ингээ усууд юм барьсан ингээ сууж байна. Одоо би 59 болонгуут биш тий. Энэ баахан сандралцсан хүмүүс ээ заа юу. Тийм л явчаад байгаа. 59 за идмээр байх. За би одоо уншаад идлээ. Сонсчлаа. Одоо жирэн дараас гарлаа. Би яг 12 1 гэхэд 12 болсон зүгээр идэж дууслаа. Йоо, энэ ордоо. Энэ ордоо, энэ ордоо, энэ ордоо. Ажил үүсэх боломжтой байгуул. Энэ ордоо. Би л он гарч байгаа ширээн дараа ирлээ л даа. Над чинь над ийм гоё байлаа. Үгүй би үгүй амсалж үзмээргүй. Шинэ оны мэнд. Цаг нь ийшээ явсан. Шинэ ондоо. За за. Сайхан байгаарай. За тэгээ баяртай сайхан амарсан. Баярлалаа. Тэгээд маргааш бичлэг 1 сарын 2026-ны 1 сарын 1-нд бичлэг орно шүү. Манайхан. Тэгээд шинэ он гарчлаа одоо болно. Унтацгаая. Мэнд. За тэгээд баяртай. Лайк, subscribe дараарай. Хэдүүлээ одоо зарим бэлэг цэцэг шүү одоо. Merry Christmas, Happy New Year. Тэ. Тортон зарим байхгүй юу? Наа. Би яг мангар сэтгэлээсээ ярьдаг тий. Төлөө энэ би уухгүй. Ямар удаан юм шиг алж ин. Тэгээд би болохгүй ахаар. За за. Тэгээ баярлалаа шинэ оны мэнд. За энэ камер жоохон муу болчихсон тэр жоохон. Одоо тэгээд дараагийн бичлэг хүртлээ түр баяртай. Одоо би нөгөө төгсгөлөө хийгээгүй тэгээд ингээд 2026 оны 1 сарын 1-нд тэгээд гоё ингээ үсээ ингээ оруулагдсан ингээд авчирсан. За тэгээд дараагийн бичлэг хүртлээ түр баяртай. Лайк, subscribe дараарай. Пока..